За хүмүүсчүүд та өнөөдөр яам байгаарэ. За нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэл тэтгэмжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай энэ заалтууд бол үнэхээр тулгымдсан бас хэрэгтэй заалтууд байна. Тэгээд энэ камглан гишүүний хэлж байгаа асуулттай бас давхсаж байна. Энэ юу гэхээр малчд маань дэтгүрээ тогтоох дотор тогтоолт дээр нэлийн хүндрэл учраад байгаа юм байлээ. Энэ бол уулзалт хийсэн газар болгон одоо иргэд маань хэлж байгаа. Ягаад гэвэл 90 оноос хойш ер нь за энэ дамаа хөдөө орон нутагт ерөөсөө бүртгэл төлөвлөлт бүртгэл бүрэн утгаараа засаг захааны бүртгэл бүрэн утгаараа ерөөсөө байхгүй архивлагдаагүй байгаа байхгүй юу? Тийм учраас малчтын маань одоо тэр дэтгүрээ тогтоох чиргэл учирж байгаа юм аа. Тэгэхээр энэ дээр сая тэр орон тооны бас зөвлөл ажиллаж байгаа гэж энэ талаараа бас яг энэ зөвлөл хүнийг малчнаар ажиллаж ирснийг тогтооход одоо тодорхойлт гаргаад өгчих боломж байгаа мó гэдэг дээр нэгдүгээрс тодчих асууя. Хоёрдугаарт чиндэрэг сайда 2017 эрүүл нийгмийн даатгалын бас тэтгэл тэтгэмжийн тухай хувьд өөрчлөлт оруулах гэж тэрэн дээр ямар заалт байсан бэхээр 35 жил ажилласан ажилд тогтмол нийгмийн даатгалаа төлсөн бол заавал одоо 55-60 гэхгүйгээр тэтгэл тогтоолгож болно гэсэн ийм хуулийн төсөл явж өргөн баригдсан байсан юм аа. Энийг иргэд маань эргэж их тодруулж асууж байна. Энэ талаар бас тодорхой хариулт хэлж өгөөч гэдгийг хэлэх гэж байна. За, чин зүрх сайд хариулъя. Малчтын тэтгэл тогтоолттой холбоотойгоор яг малчнаар ажиллаж исэн гэдгийг нь тогтоох, малчнаар ажилласан жилийг нь тогтоох толгойтой асуулж яхан тий байсан. Тийм учраас засгийн газарт асуудал орлоо, журамлаад сумын засаг дарга халсан орон тооны бүс зөвлөлтөөр материалыг нь аваад энэ хүн бол машин ажиллаж байсан байна гэдгийг нь бол яг одоо тогтоож байгаа бэлтгэж байна. Аа шаардлагатай бол ер нь бид нар тэр энэ журамтай холбоотойгоор засгийн газараас гарсан тэтгэл тогтоох толгойтойгоор засгийн газараас гарсан журмыг ер нь банк орондоо гишүүдэд өгье. Ялангуяа хөдөөнөөс сонгогдсон гишүүд бол маш их хэрэгтэй байгаа хаа. Тиймээс энэ журам таа хүнд бас хөрвүүлж бодож байна. За хоёр дахь асуудлын тухайд бол яг хөө тэтгэврийн насыг нэмэгдүүлсэнтэй бол өмнөх засгийн газар тэтгэврийн ерөнхий хуулинд өөрчлөлт оруулахаар асуудал оруулж ирсэн байсан. За тэгээ энэ ерөнхий хуулинд зөвхөн ерөнхий хуулинд өөрчлөлт оруулах асуудлыг татварын нийгмийн даатгалын багц хуулиас тусдан авч хилцэх нь бас учир дутагдaltaй байна гэдэг энэ хуулийг бол эрүүлэн татсан байгаа. За одоо бид нийгмийн даатгалынхаа сангийн хуулиудыг багц хуулиудыг өргөн барихаар бол бэлдэж байна. Үзэл баримтлын батлуус ажиллаж байгаа. Ингээд их хурд намрын чуулганаар бол өргөн барина гэсэн чиглэлээр бол ажиллаж байгаа. Засгийн газар нийгмийн даатгал сангаас тэтгэр авах иргэдийн тэтгэврийн насыг бас нэлийн дууян хатан болгосон. Тэтгэврийн насыг 6 насаар нэмэгдүүлсэн байсныг бол өөрчилж 3 насаар бол нэмэгдүүлэхээр өөрчлөлт оруулж өгсөн. Хоёр дахь асуудал нь сонголтын бас иргэдэд юм бас үлдээсэн шүү дээ. Эмэгтэй 40-50-тай 55-тай эрэгтэй 60-тайгаа тэтгэврийн гаргана гэдэг өөрөө онд өсөлттэй гаргах юм бол нэмэгдсэн тэтгэврийн насаараа юм биш. Хуучин одоо тэтгэврийн насаа 50-тай 55-тай 60-тай гарах эрхийг нь бол эргийн үнд бол байгаа. Тийм учраас бол бас энэ тэтгэврийн настай холбоотой асуудлын хүндрэлтэй асуудал гарахгүй байгаа гэж бодож байна. За нийгмийн даатгалын сангийн багц хуулиудынхаа асуудлыг өргөн барихтай бид нар таны одоо ярьж байгаа асуудлыг хэрхэн яаж зохицуулах вэ нүү? Хуулиндаа хуулийн төсөлд бас тусах боломж нь юу вэ? Бас анхаарч яд үзээ гэсэн бодолтой бол байна. За. Зөвсөлмөө гэшүү.